Оройн төрхөө үзэгчтэй лав гарагийн мэдээллийн хөтөлбөр хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн эхэнд зарим мэдээллийн хураангуйг хүргэе. Ерөнхийлөгч хүрэлцэхэд Казахстаны парламентын дарга бараалхлаа. Дэлхийн эмэгтэй парламентчдын чуулга уулзалтад Казахстаны эмэгтэй гишүүдийг оролцохыг урьлаа. Багшийн цалин нэмэгдүүлж боловсролын шинжилгээний бодлого хэрэгжүүлэх шийдвэр гаргалаа. Тулын хурдын замыг шалгуулж шийдвэрийг хойшлууллаа. Дэлхийн хөнгөн атлетикийн холбооноос албан ёсны гэрчилгээ олгохоор болсон байна. Улаанбаатар марафон олон улсын зэрэглэлд бүртгэлтэй уралдаан болж өргөжнө. Трамп Ирантай хэлцээхийг хугацааг сунгаж ормон зүйн хоолойн бүсэлтэд өргөжлүүлнэ гэлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын дараагийн ерөнхий нарийн бичгийн даргаыг сонгох өрсөлдөөн эхэллээ. Япон улс зэвсгийн экспортын дүрмээ шинжилж, үхлийн аюултай зэвсгийн экспортыг зөвшөөрөв. Эхний мэдээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүхийн бүгд найрамдах Казахстан улсад хийж буй төрийн ажил үргэлжилж байна. Ерөнхийлөгчид тус улсын парламент мәжлисийн дарга Ерлан Кашанов бараалхаж, харилцаа хамтын ажиллагааны талаар сан солилцлоо. Ерөнхийлөгч хүрэлцэх бүгд найрамдах Казахстан улсын хөгжлийн шинэ үе шатыг эхлүүлж буй шинэ үндсэн хуулийн бүх нийтийн санал асуулгыг амжилттай зохион байгуулсанд баяр хүргэж, энэ хуулийн дагуу байгуулагдах хууль тогтоох дээд байгууллага Курултайд амжилт хүслээ. Ирэх 10 дугаар сард ерөнхийлөгчийн ивэлдор Улаанбаатар хотноо болох Дэлхийн эмэгтэй парламентчдын чуулга уулзалтад Казахстаны эмэгтэй гишүүдийг оролцохыг урьлаа. Казахстан улсын парламент мәжлисийн дарга Ерлан Кашанов механик инженер, эдийн засагч мэргэжилтэй. 2022 оноос мәжлисийн даргаар ажиллаж байгаа бөгөөд мөн онд эрх баригч Аманат намын даргаар сонгогджээ. Казахстаны парламент Сенат дээд танхим, мәжлис доод танхим гэсэн 2 танхимтай. Сенатын танхим 50 гишүүнтэй бөгөөд 40-ыг нь мужийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас, 10 гишүүнийг үүний 5-ыг нь үндэсний ассамблеагаас ерөнхийлөгч томилдог. Бүрэн эрхийн хугацаанд 5 жил бөгөөд 3 жил тутам 50%-ыг нь сонгодог. Мәжлисийг 2022 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр 98 судалт болгосон. 70%-ыг нь пропорционал системээр, намын жагсаалтаар, 30%-ыг нь мажоритар системээр жижиг тойргос сонгодог. Бүрэн эрхийн хугацаанд 5 жил. Энэ оны 7 дугаар сараас хүчин төгөлдөр үйлчилж эхлэх шинэ үндсэн хуулиар дээд доод танхимыг халж нэг танхимтай 145 гишүүнтэй Курултай байгуулах юм. Засгийн газрын хуралдаанаар боловсролын сайд тус салбарт тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх, багшийн цалингийн маргаанд цэг тавих, сурагчдын мэдлэгийн хоцрогдлыг бууруулах чиглэлд багц шийдвэрүүд гаргасныг танилцууллаа. Засгийн газрын хуралдаанаар боловсролын салбартай холбоотой хэд хэдэн томоохон шийдвэрийг баталж, сүүлийн 3 сар үргэлжилсэн багш нарын цалингийн асуудлыг шийдвэрлэхээр болсон байна. Тодорхойлбол хувьсах зарлалын шинэ тогтолцоог баталж, багш нарын нэмэгдсэн цалингаас урамшуул нэмэгдлийг олгохоор шийдвэрлсэн бөгөөд уг зохицуулт эх сарын 1-ээс хэрэгжихээр болжээ. Өдрийн засгийн газрын хуралдаан дээр өнгөрсөн хугацаанд багш ажилчин албан хаагчид нэмэгдээгүй цалин дээр нэмэгдлээ авдаг байсан асуудал цэг тавьж 50% нэмсэн цалин дээр нэмэгдэл хөлсийг нь тооцдог. Нэг цалинтай болгох төрийн үйлчилгээний зарим албан тушаалын цалингийн доод хэмжээг шинжлэх тухай засгийн газрын тогтоол, хувьсах зарлалын дундаж хэмжээ түүний бүрэлдэхүүн итгэлцүү журам батлах тухай тогтоолыг баталж байна. 5 дугаар сарын 1-ээс эхлэн багш нарын цалин 50% нэмэгдэж нэмэгдэл дээр нэмэгдлээ тооцоолж нэг цалинтай болохоор шийдвэрлэлээ. Мөн олон жил гацсан сургууль цэцэрлэгийн барилгын ажлыг эрчимжүүлэх, нийслэлийн хэт ачаалттай сургуулиудыг задалж, төрөлцсөн хэлбэрт шилжүүлэх шийдвэр гаргасан байна. Цаашид шинэ хорооллыг сургууль цэцэрлэгийн төлөвлөлтгүйгээр ажилтнад авахгүй байх зохицуултыг хэрэгжүүлэхээр болжээ. Хамгийн түрүүний ээлжинд би түрүүн хэллээ шүү дээ. Одоо нөгөө шинэ энэ жил эхлэж байгаа хөрөнгө оруулалтуудаа, энэ жил эхлэж байгаа цэцэрлэг сургууль, газаргүй байгаа хөрөнгө оруулалтуудаа бид нэр зогсоож байна. Эндээс бол 100 орчим тэрбум төгрөгийн их усүр гарч ирж байна. За зарим шаардлагагүй байгаа, үрдэн муутай байгаа одоо хөтөлбөрүүдийг бас төр зарцаая гэж бодож байна. За гэх мэтлэнгээр ингээд ямар ч байсан өөрийнхөө төсөв дотор төсвийн тодтгол хүртэл одоо зохицуулт хийх нөгөө би энэ аргална гэж хэлсэн шиг одоо тэгээ яг ийм төсвийн зохицуулт хийх одоо ийм асуудлууд байна л гэж зохицуултууд хийж болно гэж харж байгаа.
Ийхүү боловсролын салбарт хэрэгжүүлэх эдгээр шийдвэрүүд нь багшийн цалингийн маргааны шийдвэрлэхээс гадна системийн шинжилгээг эхлүүлэхэд чиглэж байна. Ялангуяа санхүүжилтийн тогтолцоог шинчилж, сургалтын чанар, хүртээмжийг зэрэг сайжруулах бодлого баримталж байна. Урт хугацаанд боловсролын салбарын үр өгөөжийг нэмэгдүүлэх суурь алхам болохоор байна. Харин бодлогын үр дүн нь хэрэгжилтийн төвшин, санхүүжилтийн доктортой байдлаас шууд хамаарах юм. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар ерөнхий сайд учрал туулын хурдны зам төслийг тойрсон олон нийтийн эргэлзээ гомдол улс төрийн болон судалгааны байгууллагуудаас ирсэн санал шүүмжлэлийг харгалзан үзэж холбогдох асуудлыг хууль хяналтын байгууллагаар нэгт шалгуулж эцсийн шийдвэрийг дараагийн шатанд гаргахаар боллоо. Хуралдааны үеэр уг төсөлтэй холбоотой олон нийтийн эргэлзээ, гомдол нэмэгдэж буйг харгалзан үзэж, асуудлыг хууль хяналтын байгууллагаар нэгт шалгуулах шаардлагатай гэж үзсэн байна. Хууль зүйн дотоод хэргийн сайд Амар сайхан төслийн хүрээнд үүссэн маргаантай асуудлыг үнэн зөвөөр тогтоох ёстойг онцолж, холбогд галбан тушаалтнуудын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх нь зүйтэй гэдгийг мэдгдлээ. Ерөнхий сайд засгийн газар шийдвэрээ гаргасан. Олон нийтийн эргэлзээ, тэнглэлзээ төрүүлсэн асуудлууд байна. Тэгээд нэгэн удаа засгийн газрын шийдвэр гарсан учраас тэр асуудлыг хууль хяналтын байгууллага шалгах, тогтоох, эсвэл буруу зөвийг ялгах ёстой бол хуулийнхаа хүрээнд цаг алдалгүй шийдвэрлэх ёстой гэж бодож байгаа. Энэ бүтээн байгуулалт явах ёстой эсвэл үгүй гэж байгаа бол тэр нь тодорхой байх ёстой. Нэг өдөр нэг шийдвэр гардаг, эргээд өөрчлөгддөг байж болохгүй учраас ерөнхий сайд бас нэг мөр асуудлуудыг нэг талд нь гаргах ёстой гэдэг ийм зарчмаар шийдвэр засгийн газраас гаргалаа гэж ойлгож байгаа. Мөн засгийн газрын хэрэг эрхлэх газрын тэргүүн дэд дарга Батцгийн мэдээснээр иргэд эрдэм шинжилгээний байгууллага болон улс төрийн намуудаас 300 гаруй өргөдөл гомдол ирсэн бөгөөд эдгээрийг нэгтгэн шалгаж дүгнэлт гаргах хүртэл төслийн цаашдын шийдвэрийг хойшлуулж байгаа юм гэж мэдгдлээ. Ерөнхий сайд болон засгийн газарт иргэд олон нийт болон эрдэм шинжилгээний байгууллагууд мөн улс төрийн намуудаас ирж байгаа шаардлага, санал хүсэлт, гомдол, өргөдлийн мөрөөр туулын хурдны зам төслийг иргэдэд төрөөд байгаа, олон нийтэд төрөөд байгаа бухимдал, эргэлзээ, тэнглэлзээ арилгах хүртэл хугацаанд буюу нэр холбогдож байгаа албан тушаалтнуудтай холбоотой асуудлыг хууль хяналтын байгууллага шийдвэрлэж дуус хүртэл хугацаанд туулын хурдны зам төслийг зогсоох шийдвэр гаргалаа. Ийхүү засгийн газар уг төслийг шууд хэрэгжүүлэхээс илүүтэйгээр эхлээд маргаантай асуудлыг цэгцэлж, хяналт шалгалтад тулгуурлан дараагийн алхмыг тодорхойлох байр суурь баримталж байна. Энэ жилийн марафоны замыг Азийн хөнгөн атлетикийн холбооны мэргэжилтнүүд ирж хэмтсэн бөгөөд Дэлхийн хөнгөн атлетикийн холбооноос албан ёсны гэрчилгээ олгосноор Улаанбаатар марафон олон улсын зэрэглэлд бүртгэлтэй уралдаан болж өргөжнө. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. Уралдааны 7 төрлөөр зохион байгуулагдах бөгөөд зай бүрд насны хязгаар заасан байна. Тэмцээний бүртгэл 5 дугаар сарын 1-ний өдөр хүртэл үргэлжилнэ. Өнөөдрийн байдлаар 11 гаруй тамирчин бүртгүүлээд байна. Энэ жилийн тэмцээнд гадаадын олон шилдэг тамирчид хурд хүчээ сорихоор бүртгүүлсний дотор Кен, Япон улсаас тус бүр 2 эрэгтэй тамирчин 42 км-ийн зайд, харин Англи, Орос улбаны улс бүгд найрамдах Хятад ард улсын тамирчид 21 км-ийн зайд уралдахаар мэдүүлгээ өгчээ. Тус тэмцээний бэлтгэл ажлыг нийслэлийн засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг зохион байгуулж байна. Томоохон хэвтэй гол магистрал инхтээний өргөнжлөө, нарны зам, дүйний гарын зам, за тэгээд босоо чиглэлийн ерөнхийдөө хойноосоо орж иж байгаа гудам зам, урдаасаа орж иж байгаа гудам зам ингээд инхтээний өргөнжлөө дагуудаа хаагдах учраас бидний дээр үйлчлэгээний чиглэлүүдэд өөрчлөлт оруулж ерөнхийдөө гол чиглэлүүд их тойрогоор явна гэсэн үг. Тэгэхээр их тойрогийн авц замын ачаадал болон зорчих урсгал нэлээд нэмэгдэх хандлагатай ийм байна. Манай нийтийн тээврийн гар утасны 2 аппликейшн дээр тухайн чиглэлүүд маань M1 гэж байгаа M1-ийн M1 гэдгийг хараас ма гэд марафоны ма гэд ингээд бид нэгээд тодтолтой оруулчихна. Иргэд маань аппликейшн дээрээсээ чиглэлийн ард зуухта тухайн өдөр ма чиглэлтэй чиглэл маг сонгосон чиглэлүүд маань өөрчлөлт орсон байна гэж ойлгохоор ийм зохицуулт хийгдсэн байна. Аз болон дэлхийн холбоонд хүсэлт гаргаж олон улсын төвшөнд болж дэлхийн холбооны сертификатыг авсан байгаа. Ийм учраас Улаанбаатар марафон маань бол энэ жилээс эхлэн дэлхийн элит тамирчид оролцох боломж нээгдэж байгаа. Энэ нь бол Монголд анх удаа ийм элит зэргийн тамирчид орж байгаа нь бол маш өндөр амжилт үзүүлж дараачийн олимп болон дэлхийн авах шалгуурлах тэмцээнд оролцох тамирчдын оноо олгох ийм боломжтой болж байгаа.
Улаанбаатар марафон 2026 олон улсын гүйлтийн тэмцээнтэй холбогдуулан томоохон гудамж автоцамын хөдөлгөөнд өөрчлөлт орохоор байна. Нийт 53 чиглэлд 483 тээврийн хэрэгсэлд өөрчлөлт оруулна гэлээ. Инх тайвны өргөн чөлөө, нарны зам, дүнжин гарвын зам болон бусад гудамж замууд хаагдахтай холбогдуулан гол чиглэлүүд их тойрогоор хөдөлгөөнд оролцсноо. Ингэснээр их тойрогийн автоцамын ачаал болон зорчих урсгал нэмэгдэх төлөвтэй байгаа юм. Тэмцээний өдөр буюу 5 дугаар сарын 23-нд 6 цагаас 18 цагийн хооронд автоцамын хөдөлгөөнийг түр хязгаарлах бөгөөд дээрх чиглэлийн нийтийн тээврт түр өөрчлөлт орж хязгаарлалт дуусны дараа үндсэн чиглэлээр явж эхэлнэ. Мөн нийтийн тээврийн чиглэл заасан аппликейшн дээр тусгай тэмдэглэл оруулахаар болсон байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах Казахстан улсад хийж буй төрийн ажлын хүрээнд өнөөдөр Монгол банк болон тус улсын үндэсний банк хооронд хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. Энэхүү санамж бичиг нь хоёр улсын банк санхүүгийн салбар дахь харилцан ихтгэлцлийг гүнзгийрүүлэхийн зэрэгцээ бүс нутгийн төвшөнд санхүүгийн хамтын ажиллагааг үргэлжлүүлэхэд холбогдолтой юм байна. Тус санамж бичиг нь хоёр улсын төв банкнуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх, мөнгөний бодлого, санхүүгийн тогтвортой байдал, банк санхүүгийн зах зээлийн хөгжилтэй холбоотой мэдээлэл солилцох, туршлага хуваалцах урт хугацааны хамтын ажиллагааны суурийг тавьснаар онцлог юм. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгох хөнгөлөлттэй зээлийг 8 жилийн хугацаатай, жилийн 5% хүүтэйгээр хүнсний болон хөнгөн үйлдвэр, малаж явахын, газар тариалан, жижиг дунд үйлдвэрлэл, үйлчлэгээний салбарт олгохоор болжээ. Түүнчлэн зээл олголтын үйл явцыг шуурхай болгох зорилгоор төслийг 30 хоногийн хугацаанд хүлээн авч, 20 хоногт багтаан сонгон шалгаруулж, шаардлагатай бичиг баримтыг бүрэн бүрдүүлсэний дараа 5 хоногийн дотор зээл олгох зохицуулалтыг хэрэгжүүлэхээр болсон байна. Энэ оны 1-р сарын байдлаар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан 1294 идэвхтэй зээлтэй нийт 195.7 тэрбум төгрөгийн үндсэн зээлийн үлдэгдэлтэй байна. Захуу аймгийн Дөрвөлжин сумын нутагт Хомын талын байгалийн цогцлборт газарт өсгөн өржүүлж буй тахинд сүрэгт энэ жилийн анхны унаг мэндэлжээ. Унах энэ сарын 20-ны өдөр сарны гэрэл нэртэй азарганы сүрэг дэх сайгуунээс төрсөн бөгөөд эр унаг юм. Тус цогцлборт газарт 150 гаруй тахи нутагшиж байгаа бөгөөд бүгд нэртэй байршил, сүргийн хөдөлгөөнийг байгаль хамгаалагчид, судлаачид тогтмол бүртгэн хяндаг байна. Монгол улсад тахийг зэрлэг байгаль сэргээн нутагшуулж буй 3 гол бүс нутгийн нэг нь Хомын тал бөгөөд 2004 оноос Франц улстай хамтран уг ажлыг хэрэгжүүлж байна. Үзэгч та бүхэндээ дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Үргэлжлээд дэлхийд дахинд болж буй үйл явдлын мэдээллийг хүргэе. Арим дэрэг үзэгчтэй төвцөг мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр эхэлж байна. Эхний мэдээг хүргэе. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ирантай байгуулсан гал зогсоох хэлэлцээрийг тодорхойгүй хугацаагаар сунгаж байгаагаа мягмар гарагт мэдэгдлээ. Дональд Трамп энэхүү шийдвэрээ талуудын хооронд зуучилж байгаа Пакистан улсын ерөнхий сайд Шахбаз Шариф болон зэвсэг түвшний жанжин Маршал Асим Мунир нарын шууд хүсэлтээр гаргасан гэдгээ тодтогсон байна. Тэрээр энэ сарын 21-ээс 22-нд шилжих шөнө буюу гал зогсоох гормын хугацаа дуусахдаа зэрэгцээд өөрийн Truth Social захим хуудасаараа дамжуулан дээрх мэдээллийг хийсэн ба Ираны эзэсийн газрыг дотооддоо ноцтой хагаралтай байгаа учраас Америкийн нэгдсэн улсад нэгдсэн санал танилцуулахад илүү хугацаа шаардлагатай хэмээн тайлбарлажээ. Трамп хүч хэрглэж магадгүй гэсэн мэдээллээсээ ухарч Пакистаны тавьсан хүсэлтийн дагуу гал зогсоох хугацааг сунгахыг хүлээн зөвшөөрсөн боловч Ормузын хоолой дахь Ираны бомбуудад тавьсан бүслэлтэд үргэлжлүүлнэ гэдгээ онцолжээ. 7 хоног үргэлжилж байгаа мөргөлдөөнийг зогсооход зуучилж байгаа Пакистан улс Ираны удирдлагууд төлөөлөгчдийг нэгдсэн санал боловсруулах хүртэл цэргийн давталгааг зогсоохыг Америкийн нэгдсэн улсаас хүссэн бөгөөд Пакистаны ерөнхий сайд Шахбаз Шариф дипломат арга замыг сонгосонд Дональд Трампад талархал илэрхийлжээ. Гэхдээ Трампын энэхүү мэдээлэл нь нэг талын шийдвэр бөгөөд одоогийн байдлаар Америкийн нэгдсэн улсын холбоотон Израиль болон Ираны талаас гал зогсоох хугацааг сунгахыг зөвшөөрөх хэсэг нь тодорхойгүй, үүнтэй холбоотой ямар нэгэн хариу мэдээлэл гараагүй байна. Ираны дээд удирдлагууд одоогоор албан ёсны тайлбар өгөөгүй байгаа бол тус улсын тасны агентлагийн мэдээснээр Ираны тал гал зогсоох хугацааг сунгах хүсэлт гаргаагүй, Америкийн нэгдсэн улсын бүсэлтийг цуцлуулахын тулд хүч хэрэглээд бэлэн хэмээн анхааруулжээ. Дараагийн мэдээ хүргэе. Нэгдсэн улсны байгууллагын дараагийн ерөнхий нарийн бичгийг даргаыг сонгох үйл явц албан ёсоор энэ 7 хоногт эхлээд байна.
Энэ удаад өдгөө 74 настай Чилийн ерөнхийлөгч асан Мишель Башеле, 65 настай олон улсын атомын энергийн агентлагийн тэргүүн Рафаэль Гросси, 70 настай Нэгдсэн улсын байгууллагын худалдааны байгууллагын тэргүүн Ребека Гринспан болон 64 настай Африкийн Сенегал улсын ерөнхийлөгч асан Маки Салл нар Нэгдсэн улсын байгууллагын тэргүүний суудлын төлөө өрсөлдөхөөр болоод байна. Одоогоос 10 жилийн өмнө 13 нэр дэвшигч өрсөлдөж Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий нарийн бичгийн дараагаар Антонио Гутерриш сонгогдож байсан үедээ харьцуулахад нэр дэвшигчдийн тоо маш цөөрчөө. Тухайн үед дэлхийн ертөнц илүү тайван байсан бол өнөөдөр дэлхийн улс орнуудын хагарал зөрчилдөөн, улс төрийн туйлшрал, дайн тулаанаар дүүрээд байгаа бөгөөд олон улсын өнөөгийн хорцмол нөхцөл байдал нь цөөн хүн нэрээ дэвшүүлэхэд хүргэсэн талаар мэргэжилтнүүд хэлж байна. Мягмар гарагт нэр дэвшигч Мишель Башеле, Рафаэль Гросси нар Нэгдсэн улсын байгууллагын төв байранд ерөнхий ассамблеийн танхимд өөрсдийн илтгэлийг тавьж Нэгдсэн улсын байгууллагын гишүүн 193 орны төлөөлөгчдийн асуултанд хариулаад байгаа бол өнөөдөр нэр дэвшигч Ребека Гринспан, Маки Салл нар илтгэлээ тавих болно. Сонгогдох өндөр магадлалтай хүнээр Мишель Башеле нэрлэгдэж байгаа бөгөөд тэрээр өчигдрийн илтгэлдээ дэлхийн ертөнц анх удаа эмэгтэй Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргатай болно гэдэгт итгэж байгаагаа хэлсэн байна. Уламжлал ёсоор ерөнхий нарийн бичгийн даргыг дэлхийн бүс нутгуудаас ээлжлэн сонгодог бөгөөд Гутерриш Европоос, Бан Ки Мун Азиас, Кофи Аннан Африкийг төлөөлж байсан бол энэ удаад Латин Америк болон зүүн Европын бүс нутгаас нэр дэвшигч сонгогдож магадгүй байгаа юм а. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерриш 2 дахь бүрийн эрхийн хугацаа энэ оны 12 дугаар сарын 31-нд дуусч, оны сүүлээр тодорхой болох шин тэргүүн 27 оны 1-р сарын 1-ээс ажилдаа орох болно. Сүүлийн мэдээ хүргэе. Японы ерөнхий сайд Санаи Такаичигийн тэргүүлсэн засгийн газар мягмар гарагт тус улсын зэвсгийн экспортын дүрмийг шинчилж, үхлийн аюултай зэвсгийн экспортын хоргийг цуцалсан байна. Батлан хамгаалах тоног төхөөрөмжтэй холбоотой зарчим, түүний үйл ажиллагааны удирдамжийн дүрмийг шинжлэх засгийн газрын тогтоол батлагдсанаар Япон улс үхлийн аюултай зэвсгийн экспортын хоригоо цуцалж, Японд үйлдвэрлэсэн сөнөөгч онгоц гэх мэт үхлийн аюултай зэвсэг экспортлохыг зарчмын хувьд зөвшөөрöd байна. Мэдэгдэлд экспортлох зэвсгийн төрлүүдийг тодорхой дурдаагүй ч Японы хэвлэлүүдэд мэдээлснээр Австрали улсад зориулж үйлдвэрлэхээр тохиролцсон сөнөөгч онгоц, пуужин, байлдааны хөлөг онгоцууд багтаж байгаа гэнэ. Японоос зэвсэг импортлох орнууд нь Нэгдсэн улсын байгууллагын дүрмийн дагуу хязгаарлагдмал тоотой байх ба үүнд дайнтай орнууд багтаж байгаа ч тодорхой нөхцөлд мөргөлдөөнтэй улс орнуудад зэвсэг экспортлохыг зөвшөөрөх талаар их сурвалжууд мэдээлж байна. Ийхүү дэлхийн 2 дугаар дайнаас хойш инх тайванч зарчмыг үндсэн хуулиндаа баримталж ирсэн Япон улсын энэхүү шинжилэлт нь тус улс аюулгүй байдлын бодлогодоо мэдэгдэхүйц өөрчлөлт оруулж байгааг илтгэж байна. Үзэгч та бүхэндээ гадаад мэдээ хүргэлэн анхаарлаа хандуулсан баярлалаа. Төв зөв мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай үзэгчтэй.